(1600) оны ихэнх үед амьдарч байсан Францын алдарч зураач Никола Пуссины тухай нэвтрүүлэг маань бэлэн боллоо. Энэ хүн бол Францын урлагт төдийгүй дэлхийн урлагт бол асар том шинжилтүүд хийсэн. Түүний өнгөний цохилдлогоо тэгээд түүний тэр классик чиглэлээр сонгодог уран зураг тэр активизмыг асар өндөр хөгжүүлж үнэхээр олон зураачдад үнэхээр үлгэр дуурайд үзүүлсэн олон зураачдад сурвалж загстай тэр олон тэр арга ажиллагаануудыг нээж тэгээд дэлхийн урлагт бол шинжилэл хийсэн ийм хүн байгаа. Тэгээд энэ хүний намтар уран бүтээл, энэ хүний урлагт хийсэн шинжилэлүүдийн тухай нэвтрүүлэг маань та бүхний сонирхтыг татнаа гэж найдаж байна. 17 дугаар зууны Францын классицизмын нэвтрүүлэгч Nicolas Poussin. За энэ хүн бол 70 жил амьдсан байдгийн. Энийхээ 40 гаруй жилийн өмнө Италид амьдлаа өнгөрөөсөн. Ийм зураач байна. Энэ бас учиртай. Яагаад гэвэл энэ 17 дугаар зуун гэдэг нь Францын нийгмийн амьдралд бас Nicolas Poussin хүлээж авахд бас боломжгүй тийм нийгмийн амьдрал байсан байх. Юуныхээ зэрэг нь Францын амьдрал нь өөрөө Франц өөрөө түүний эз эсгэлтүү байсан. Дэлхийн тавцан дээр ерөөсөө Европ Франц урлагаараа нийгмийн өөрийнхөө бүтцээрээ за философи, утга зохиол, яруу найраг, амьдралын хэв маяг бүх юм нь Францад тэгүүлэх байсурыг эзэлж ирсэн. Гэхдээ тэр урлаг нь өөрөө түүнийгээ дагаад урлаг тавих шаардлага нь абсолютизм гэж урлаг тавьж байгаа шаардлага нь өөрөө бас түүнийгээ ямар нэг ч өөрөө урлаг бүх юмдаа өөрийн гэсэн үзэл бодол толгодог учраас тэр толгож байгаа үзэл бодол Nicolas Poussin-ыг таалагдаагүй. Ингээд Римд очиж Итали өөрийнхөө 40 гаруй жил бүтээлээ төрсөн. Яг тухайн үед нь 1640-с 42 онд 2 жилийн хугацаанд буцаа Францтай ирээд тэгээ буцаагаад насан үед бодлоо Рим рүү явсан. Итали руу явсан. Ийм зураач юм байна. Nicolas Poussin 1594 оны 100 Нормандийн Лес Анделисийн ойролцоох нэгэн тосгонд мэндэлсэн бөгөөд тэр үеийн заавал эзэмшсэн байх наад захын боловсралуулах латин хэл гэх мэт зүйлийг буюу өөрөөр хэлбэл өөрийн амьдралыг насан туршдаа хөтлөн авч явахад хэрэглэгдэх бүхий л суурь мэдлэгийг төрлөх тосгондоо баг бачир наснаа сурч олж авсан байдаг. Баг наснаас нь илэрч байсан авиасын галаа өрдөхийн тулд 18 нас хүртлээр тус нутгийн зураач Квентин Вариныг дагалдан суралцж байгаад тухайн үеийн дэлхийн урлаг соёлын төв болсон Парис хотыг зорьсон байна. Энэ үедээ уран зургийн ертөнцид гайхагдсан зураач болох залуу насны мөрөөдөл нь нас залуу Пуссиныг их урлаг руу хөтлөн дагуулж хүн төрлөختний бахархал болсон их майструудтай тэдний агуу бүтээлүүдтэй ойртон дотносох алхам хийгдэж байгааг залуу хүү анзаарч байсан болов. Тэнд очмогцоо Фламандын нэртэй зураач Фердинанд Эллигийн урланд орж суралцсныхаа дараа Жоржис Лалимандын урланд суралцсан байна. Харин тэд хожим нь агуу зураач Пуссины асран халамжлагчд байсан гэдэг эрхэм сайхан алдрыг хүртэх ховтой байж агуу зураачийг чиглүүлэн удирдсан гэх эрхэм гавьяа нь урлагийн түүхэнд тэмдэглэгдэн үлдсэн байдаг. За тэгээд яг Nicolas Poussin-гийн бүтээлийн эхний хэсэг бүтээл нь бол гэрэл сүудэн Карачи гэдэг Италийн тэр үеийн гэрэл сүудийн контрастаар тэр дүрээ тодорхойлдог тэр аргаар ихэд суралцж хагаад тэгээд сүүлдээ уянгалаг зөөлөн тэр Тицаны тэр зөөлөн бичглөө шилжсэн талын бүтээлүүдээр маань харагддаг юм байна. Тэгээд Nicolas Poussin-ийн бүтээлийг бол яг Nicolas Poussin түүхэнд бол Францад классицизмыг үндэслэж шилдэг л дээ. Францын классицизмын 17 зууны том төлөөлөгч. Тэгэхээр классицизм гэдгээс агуулгаас бас жоохон Poussin-ийн ажил арай өөр. Тэр үеийн Францын классикууд бол нөгөө нийгмийн тодорхой дээд давхад үйлчилсэн илүү сайхан байх талаас зорсон бол Poussin-ийнх болохоор тэр амьдралаа илүү холбож өгсөн. Классицизм реализмтэй холбосонгүй илүү их оновчтой болно. Классицизм мөртлөө сэдв нь өөрөө тэр домгийн сэдвтэй античнэшний баатлаг туйлсэгээ түгэн сэдвтэй мөртлөө байгаль дээр холбож өгөөд үйл явдал нь энгийн амьдрал дээр болж байгаа мэтэд төсөлсөн учраас бас домгийн библийн сэдв энэ дэрийг амьдралаа холбосон амьдралтай холбож гаргасан учраас классицизмыг реализмтай холбож өөрийн гэсэн үр дуугийг гаргасан зураач гэж хэлж болох юм. Nicolas Poussin бол агуу их зураачдын нэг бөгөөд итгэл үнэмшилдэн үнэнч дэндүү даруй зан
хурц ухаанаараа цаг үе ихнийхээ бахархлыг төрүүлсэн хүн байлаа. Шударга зан, бусдын төлөө гэсэн сайхан сэтгэл болон олон арван давтагдшгүй уран зургууд бүтээн туурвсан гавьяагаараа алдар нэрэн мөнхжүүлсэн хүн билээ. Италийн суут баримлч Бернини Пуссинийг дүгнэн хэлэхдээ ноён Пуссин бол толгойгоорон ажилдаг хүн гэж тодорхойлж байсан гэдгээ. Түүний бүтээлүүд нь гүн ухааны агуулгатай хэрнээ маш энгийн уран зураг талаас төгс төгөлдөр болсон байдаг. Классицизмын урлаг хаантиос болон ордны язгууртнуудад үйлчилж байсан үед жинхэнэ агуу бүтээлүүдэн туурвж байсан зураач Пуссин ордны зураач болохыг хүсэлгүй, харин Италид амьдарч тэндээ ор ганцаараа уран бүтээлийн туурвсаар өөд болсон билээ. Францчууд энэ их хүнээ амьд ах үед нь бишрэн шүтэж нас барснаас нь хойш бараг 300 гаруй жилийн турш үндэсний урлагийн сонгодог төлөөлөгч гэж хүндэлж байлаа. За Францын урлаг бол одоо нэлээд тийм өөрчлөлт шинжилэлд одоо явагдчихсэн. Яг энэ хямралын үед бол тэр олон тийм чадварлаг уран бүтээлчид бол хоорондоо бас марган зөрчилдөх одоо санал бодол нь нийлэхгүй байх гэсэн одоо янз бүрийн тийм байдлуудад их үүсчихсэн. Тийм учраас яг энэ үед бол Никола Пусsin бол бас одоо яг Францад байхаас илүү Ромд байхад түүний уран бүтээл бол тийм эерэг нөлөө үзүүлж ирсэн байдаг. За энэ хүн бол одоо үнэхээр тэр урлагт бол үнэхээр нэр нөлөөтэй хүчтэй гарч ирэхийн тулд бол маш олон янз бүрийн оролдлого хийж ирснээс зарим нэгэн дуртсан бол тэр Жан Баптист Миано гэж одоо тийм зохиолчийн номын зурагт одоо номын зураг хийсэн нь бол түүнийг одоо яг уран бүтээл дээр ихэнх үеийн тэр том амжилтуудыг олоход их урам өгсөн юм одоо эхлэл болсон гэж үздэг. Францын сонгодог уран зургийн нэрт төлөөлөгч Никола Пуссин нь уран бүтээлийн цэвэр тунгалаг дүр, эмх цэгц бүхий өвөр мөц сэтгэлгээ хийгээд өнгөний торгон мэдрэмж зэргээр нэрд гарсан шилдэг уран бүтээлчдийн нэг байлаа. Тэрбээр 17 дугаар зуунд давмгайлж байсан барокко хэм маягт альтернатив чиглэлийг нэвтрүүлсэн гэдгээрээ урлаг сонирхогчдын дунд алдартай. Пуссины уран бүтээлийн арга ажиллагааны онцлог нь 20 дугаар зууны хүртэл сонгодог уран зурагт гол нөлөөсөр байлаа. Тухайлбал сэргэн мандлын томоохон төлөөлөгчд болсон Жак Луи Давид, Жан Огюст Доминик Энгер болон урлагт асар том шинжилэл хийсэн Пол Сизана зэрэг дэлхийн урлагт хүчтэй байр суурь эзэлдэг нэр цуут олон уран бүтээлчдийн бүтээлүүдээс Пуссины нөлөө одоо ч тод харагддаг. Никола Пусsin амьдралынхаа ихэнх хугацааг Ромд өнгөрүүлснээс гадна кардинал Ришельегийн захиалгаар Франц улсад эргэн очиж хааны тэргүүн зураачийн алба хаших ажилд томилогдож байсан удаатай. За 1630-аад оны үед Тангрид Ирмедиа гэж одоо ийм нэртэй энэ асар том хэмжээний тэр гайхалтай уран зураг бол одоо Пусsin одоо бүтээсэн байдаг. Энэ бүтээл бол өнөөдөр одоо Эрмитажийн музейд хадгалагдаж байна. Энэ бол одоо академизмд бол асар том шинжилэл хийсэн бүтээл болсон гэж одоо олон судлаачид санал нэгтээд өгсөн байдаг. Ер нь бол 1620-оос 1630-аад оны үед Пусsin бол одоо Пуссины одоо уран бүтээлийн хамгийн одоо эд цэцгэлтийн үе бол байсан гэж одоо үздэг. За энэ хүн бол одоо энэ яг энэ үедээ бол хуучны агуу их маструуд ялангуяа тэр Тицианы зургуудаас бол асар их одоо суралцаж тэр өнгө дүрслэл, өнгөний хоорондын зохилдлого, за тэр зохиомж, уран зургийн хэллэгүүдээр тэр гүн гүнзгий утга агуулга, гүн гүнзгий санаануудыг одоо хэрхэн илэрхийлэн гаргах вэ гэдэгт дээр одоо төвлөрөн ажиллаж байсан ийм цаг үе байдаг. Пуссин 30 настайд анх Ромд иржээ. Энэ үедээ Пуссин хоёр том захиалга дээр ажилласан нь 1628 онд зурсан Германикагийн үхэл болон 1629 онд зурж гүйцэтгсэн өмнөхтэйгөө ижил утга санаа бүхий гигэн Эразмын тарчил хэмээх хоёр бүтээл байлаа. Тухайн үед Пуссины биеийн байдал нэлээд хүнд, хүний асаргаанд орсон байлаа. Биеийн чадал доройтон хүч тэнхээ алдсан байдал нь чадал тэнхээ шаардсан асар их ажлуудаа амжуулахад бэрхшээлтэй байсан ч бүтээн төрөх ажлаа өчүүхэнч зогсоогоогүй юм. 1630 онд Танкред Эрминия хоёр хэмээх нүсэр том хэмжээтэй бүтээл төрөвсөн нь одоогоор Эрмитажийн музейд хадгалагдаж байгаа бөгөөд энэ нь сонгодог үзэл баримтлалд хувьсэл хийсэн шилдэг бүтээл болж чадсан юм. 1620-ад оны сүүлчээс 1630-ад оны сүүлч үеэр Пуссинд өөрийн уран бүтээлийн талбарт ямар байр суурь эзэлж байгааг туршин өөрийнхөө чадлыг сорж хинбэ гэдгээ тодорхойлох боломж олгосон таата үе байлаа. Энэ үедээ Пуссин Тициан гэх мэт эртний уран бүтээлчдийн бүтээлүүдийг судлан суралцж байсан юм. Тэгээ Италид өөрийнхөө бүтээлч амьдралаа өнгөрөөд бас хэд хэдэн учиртай. Ер нь Никола Пусsin өөрөө Италийн тэр үеийн
сэгэн манталтын жолжгүй сэгэн манталтын маасрыг суралцсан юм байна. Каражо гэдэг зураачаас суралцсан байна. За тэгээд тэрний өмнөх үеийн буюу Тицаны уран бүтээл, Веронезийн уран бүтээлүүдийг суралцсан. Ялангуяа өнгө арга жилгаа тэр бол Тицанаас суралцсан ийм зураач байх нь. Түүнээс гадна Леонардо да Винчийн одоо зохиолуудыг Леонардо да Винчи олон хаз зургийн тухай, одоо урлагийн тухай, бусад инженерийн ухааны тухай, анатомийн тухай тэр зохиолуудыг уншиж, мөн дүүрэрийн бичсэн зохиол уншиж, өөрөө бас математикийг нэгсэн сонирхож байсан, гүн ухааныг сонирхож байсан. Нэгсэндээ их өргөн дэлгэр мэдлэгтэй, боловсралтай тийм гэгээллийн ишмсэдийн хүн байсан байна. Никола Пусsin. Тэгэж уран бүтээл нь угаасаа грек, ромын домог, эртний грекийн античны эртний грекийн урлагийг өөрөө тэр суралцсан. Эртний грекэнд бурхад байна, Зевс тэргүүттэй бурхтууд, тэнгэрийн бурхтууд байна, дурлалын бурхтууд байна, баатарлаг үйлс домог байна. Энэ бүгдийг судалж, ерөөсөө уран бүтээл нь античнаас үед эртний грек, ромын урлагийн хэлбэрийг сонгодог урлагтай ингэж хослуулж өөрийнхөө уран бүтээлийг гаргаж ирсэн ийм зураач юм байна. Пуссины зургийн сэдвүүдийг утга зохиолын, эртний домог, байгаль аж байдлын болон Библийн сургаалт түүхүүд ингэж дүгнэж болно. Тэдгээр бүтээлүүдээс полифемиг уяраасан байгалийн зургал хэмээх бүтээлийг зарим судлаачид онцолсон байдаг. Энэ зураг эртний домгоос санаа авсан байдаг бөгөөд Грекийн домгийн баатар ганц нүдэд хэрцгий амьтан болох полифемиг байгалийн сайхныг сүйтгэгчээр төлөөлүүлэн дүрсэлсэн байна. Энэ зургийн гол дүрээр Тэнгисийн лусын охин үзэсгэлэнтэй Галатеяд дурлан хайр сэтгэлэн илэрхийлж байгаа Полифемор зураач гол санаагаан илэрхийлсэн байдаг. Дурлалтай учран номхорсон Полифем хадасаг бутал нураахгүй, моддыг язаар орн суг татгаа өмөртөн тэрч байтугай тарайн талбайдаа зогсоо хүмүүнийг ч анзаарах сөхөөгүй. Хэрцгий Полифем хадан дээр авиран гарч уярсан сэтгэлэн илчлэн бишгүр тоглоход бишгүрийн аялгуунд уярсан Тэнгис далай ой мод уярн найгаж тарайн талбайд ажилдаа улаарн байсан тариачин ч хүртэл түр амсхийн чагнам. Пусsin энэ зургаа дотны анд ивент тэтгэгч Францын Лион банкны эзэн Де Пуантелийн захиалгаар зурсан агаад харин яг хэдийд дуусгасан нь тодорхойгүй байдаг. Энэ зургийг ямар тач 1650-аад оны сүүлээр хийсэн нь тодорхой. Оросын хатан хаан Екатерина 18 дугаар зууны үед Орос оронд дэлхийн Суут зураачдын бүтээлүүдийг цуглуулж байхдаа Францын гүн ухаантан Даниэль Дидрогийн зөвлөснөөр энэ агуу зургийг Санкт Петербург хотын Эрмитажид худалдан авч тавьсан нь өнөөдрийг хүртэл энэ музейдэн хадгалагдсаар байна. Ромд очиод одоо тун удалгүй одоо сонгодог чиглэлээр зурдаг зураачдын дунд нэр хүнд олж одоо тэр одоо үнэхээр нэрд гарсан зураачдыг одоо тэргүүлэх хэмжээнд бол хүлээн зөвшөөрөгдөж эхэлсэн байсан. За энэ үедээ бол энэ үед урлагийг бол одоо үнэн алдартны шашныхан бол их тийм дэмжиж одоо янз бүрийн захиалгууд өгж одоо ингэж нөлөөлж исэн байдаг. За энэ үед бол үнэн алдартны шашны нэг тийм хамб лам Pussint нэгэн зураг захиалсныг бол онцлолт дурдмаар байна. Энэ зураг бол одоо гэгэн Erasmusийн ташлан гэж одоо нэг юм зураг зурсан байдаг. Одоо энэ зургийг одоо онцлон дурдж байгаа одоо шалтгаан бол ер нь бол тэр үед урлагийг одоо дэмждэг байсан одоо тайч нар одоо шашны том төлөөлөгч нар бол одоо урлагт бол бас нэлээд тийм өөрчлөлт шинжилтүүд одоо хийхэд бол нөлөөлж исэн гэж үздэг. Ялангуяа одоо Pussины зургнуудын асар олон зургууд бол захиалагчдын хүсэлтээс шалтгаалan бүтсэн байдаг учраас эднэрийг бол онцлолт дурдахын аргагүй байдаг. За тэгээд бол 1640-ад онд бол Pussин Ромоос Парис руу ирсэн байдаг. Одоо Францад байхдаа тэгээд тэр бас нэлээд олон гахалтай шилдэг бүтээлүүдэд тойрвсон ийм цаг үеийг бол Францад амьдарч байхдаа хийсэн байдаг. Парист байх 2 жилийн хугацаанд Pussин хаадын бунханд зориулан хэд хэдэн бүтээл тойрвсон нь одоогоор Луврын музейд хадгалагдаж байгаа сүүлчийн оройн зог. Мөн Луврын музейд байгаа Геркулесийн хөдөлмөр болон үнний агуу ялалт гэх мэт төгс төгөлдөр болоход үл ялэг дутсан гэж яригддаг шилдэг бүтээлүүдэн тойрвсон байдаг. Энэ үеийн нэр цуут бүтээлчид өөрөөр хэлбэл тэр үеийн дүрслэх урлагт тодорхой хэмжээний байр суурь бүхий зураачид Pussiнд ихээхэн дургүйцэх болж түүний эсрэг хуйлдаан зохиож элдв аргаар хавчин гадуурхаж байсан нь Ром руугаа буцах үндсэн шалтгаан болж байлаа. Ромд очсон хойно тэр 1648 онд 7 шүтэн хэмээх 2 дугаар цовруулаан зурлаа.
Мөн түүнчлэн өөрийн шилдэг байгалийн дүр бүхий Диоген хэмээх зураг зурсан нь одоо Луврын музейд хадгалагдаж байна. Түүний энэ бүтээл нь нэлээд гүн ухааны өнгө аястай бөгөөд гүн ухаантны сүүлчийн эзэмшил нь нэгэн аяга байх бөгөөд араас нь харж байгаа хүн түүний эзэмшлийн сүүлчийн өмч болох аягаар усуух гэж байгаа дүр зураг харагдана. Энэ зураглалыг энгийнүүдээр өнгөцгөн харахад нэлээд ойлгомжгүй нууцлаг бодролд орволдог дүр дүрслэлээр илэрхийлэгдэжээ. 1649 онд тэр дотны анд Паул Скароны яруу найргийн номын зурганд зэрэвлэн Гиген Паулийн зүн хэмээх зураг зурсан нь одоо ч Луврын музейд хадгалагдаж байна. Жилээс жилд түүний гайхамшигт бүтээлүүдийн тоо нэмэгдсээр байлаа. Гэвч 1650 он гэхэд Пуссины биеийн байдал илт муудаж гар нь чичирхийлэн зураг зурхад нэлээд хүндхэн болж ирсэн нь сүүлчийн бүтээлүүдээс нь илэрхий мэдрэгддэг. Харамсалтай нь түүнд удам залгамжлан үлдэх үр хүүхэд заяагаагүй юм. Учир нь Пуссины эхнэр нэлээд эрт нас барсан байлаа. Тиймээс тэр эхнэрийнхээ эрэгтэй дүүг үрчлэн авч өөрийнхөө нэрээр овглон авсан бөгөөд хожим нь шаггүй уран зураач болсон гэдэг юм. 1665 оны 11-р сарын 19-нд Суут зураач Пусин Хорвогийн мөнх Пуссыг үзүүлжээ. Ингээд Никола Пусин бол яг харахгүй 17-р зууны Испаний урлаг төдий юм. Ерөөсө Европын урлагт 3 үндсэн юм бий болсон гэж үзэж байгаа. Юуны төв. Нэгдүгээр классицизмыг одоо бодит амьдралтай холбосон, реализмтай холбосгоо гэсэн дан цол гой сайхныг ихэмсэн тийм урлаг биш. Бодит амьдралыг түүхэн хийгээд Библийн сургаалтай ишил авсан, сэдв авсан энэ сэдвийг бодит болгож классицизм маягаар гаргаж ирсэн юм байна. Хоёрдугаар Францын урлагт одоо яхаагүй классицизмын үнд сургыг тавьсан. Энэ баруун Европоос бүх тодруулбал одоо Италиас оролцож Италийн школыг Францад өмнөхөөр хөгжүүлсэн. Тэгээд аргагүй энэ хүн бол Тицан, Венесийн агуулгад Тицан, Веронезе, Карачи гэдэг таадын дүүрэл энэ агуу зураачтай ном зохиол бүтээлийг өөрөө төгс суралцсан. Өөрөө энийг бас мэслийтэл гүн ухаантан гэж бас хэлдэг. Зарим урлагчид ягаад гэвэл чинь өөрөө энэ урлагийн агуу томьёолыг бий болгож Францд хөгжүүлсэн юм байна. Энийг хэд араас мэдсэн. Ийм хүн байхan ингээд дэлхийн урлагийн төгөнд Никола Пусин бол 17 зууны классицизмын үндэслэгч Францад том одоо соён гэгэрүүлэгч ийм л хүн байх нь дээ. Никола Пусин бол бүхэл амьдралынхаа туршид бол одоо дээд зэндааны тэр орд харш тэр сүм хийдийн тэр одоо тансаг хэрэглээ, тансаг чимэглэлүүдийг зориулж асар олонтой үнэхээр үн цэнтэй бүтээлүүдийг тойрсон байдаг. Ялангуяа одоо олон судлаачид бол Пусинийг дүгнэн хэлэхдээ бол энэ бол сонгодог урлагт бол маш том одоо үн цэнтэй одоо нөлөө бүхий одоо бүтээлч гэж үздэг. Мөн бол одоо тэр сонгодог урлагийн бүхэл бүтээнд цензур болж чадхаар нэг хэсэгтээ бол одоо сонгодог урлагийн одоо бүтээлчдийн одоо бүтээлүүдийг дүгнэж цэгнэхтэй одоо Пусинтай харьцуулж Пусин өөрөө одоо сонгодог урлагийн цензур болж байсан гэж одоо урлагийн түүхэнд тэмдэглэгдэн үлдсэн байдаг. Пусины уран бүтээлүүдийн үндсэн сэдв нь ихэнхдээ байгалийн сайхныг магтан дуулахын зэрэгцээ. Хүмүүний амьдралын хэв ёс, харилцааны эзэгтэй агшин, үлгэр домгийн гэхээсээ Библийн түүхэн сэдвээр түлхүү бүтээл тойрогддог байлаа. Тухайн үеийн нийгмийн амьдралын нөлөө захиалагч нарын хүсэлт зэрэг нь түүний альва зүйлийн мөн чанар дах нууцуудыг илэрхийлэх гэсэн эрмэлзэл, түүнийг төгс бүтээн тойргох гэсэн хүсэл нөлөөлж чадаагүй юм. Хэнд ч захирагдахгүй бүтээлч хүний зам, төгс бүтээдэг ур чадвар хоёр нь түүний бүтээлүүдийг мөнхийн болгон алдаршуулах шалтгаан болж байсан болов. Библийн түүх тухайлбал хуучин гэрээний сэдвээр зурсан агуу бүтээлүүд нь ихэвчлэн хэн нэгний захиалга байсан боловч тухайн түүхтэр гарч байгаа агуулга түүгээр дамжуулан үзэгчдэд хэлж байгаа үндсэн санааг илэрхийлсэн байдал нь анхаарал татдаг. Яг л ичүүл нэг классик маягаар гон зураг зурдаг төгс юмыг эрхэмлдэг учраас энэ ирэмд ингэж Итали амьдралаа өнгөрүүлдэг чинь угаасаа Италич нь төр бүх юмны үндсийг Италийн сэгэн мандалт 3 үедээ ерөөсөө төсвөрлийн онлын үндсийг суур үндсийг тавьсан орон учраас энэ тэр анатомиг судалсан, математикийг судалсан, энэ зураачдын өнгийн судлан бичлэгийн судалсан юм байна. Ингээд хаз зүгийн том чадвартай Элсварш гэж нэрлэдэг. Манай орон зураачд бол энэ юугаар харагддаг бол энэ фигур хүмүүсийг зурсан. Тэр хөдөлгөөн дотор байгаа тэр гараа даллаад зарим их хэцүү ракус хөдөлгөөнтэй. Цаашаа үл мөрөд тонгоож байгаа, унж байгаа, одоо морин дээр явж байгаа жоохон доороос нь хараа зуссан морьтын
тэр чэжмийг доороос нь хараад дээшээгээ ингээд мордон дээшээ цойлж байгаа зуссан байх шигтэй гэх мэтийн зарим нуруу талаас нь илүү ракус өгж өрөөсөн мөрийнхэн булчин талаас нь тэр хүний сайхан эр хүний булчинлаг сайхан биеийн гоосыг харуулсан зөв мөрнийх нь булчин талаас нь ингэж аваад толгойн цаашаа иргсэн байх юм. Гэх мэтийн зохиомж болгоныг боддог. Зохиомжийнхоо деталь болгоныг боддог. Нэг эмэгтэй гараараа нүрээ хагас тагалдсан байхад тухайн талаас нь цаашаагаа ингэж перспективтэй асалтай яваад тэр нүмерийн цаашаа хийсэж байгаа байх юм. Дандаа хэцүү байх. Тэнгис нисэж байгаа тийм хиний одоо Микеланжелогийн зураг шиг тийм огцом ширүүн хөдөлгөөн байхгүй мөртлөө дотор өөрөө үйл явдлууд нь дандаа хөдөлгөөнүүд нь өөрөө тэр дод ороо тийм хэцүү ракусны хөдөлгөөнүүдийг хийж өгдөг. Ийм зураач байсан байх юм. Пусин альва бүтээлэн хийхдээ тухайн захиалагчийн хүсэлтийг харгалзан үзэхээсээ тухайн зурагт илэрхийлэгдэх санааг хэрхэн төгс гаргах вэ гэдэгт илүү төвлөрч түүнийгийн илэрхийлэн дүрслэхдээ өөртөө байгаа бүхнээ бүрэн зориулах хандлага, бүрэн төгс хийж гүйцэтгэх эрмэлзэл нь чухам бүтээгч эзэндээ зориулан ажилдаг хандлагаар тайлбарлагдана гэж судлаачид тодорхойлсон байдаг юм. Пусин хуучин гэрээний сэдвээр олон арван бүтээлийг нэр бусын гайхамшигтайгаар зурсан байдаг. Израильчуудын суут удирдагч Мойсегийн сэдвээр зурагдсан Мойсе мэндэлсэн. Жошуа Амалекчуудтай тулалдсан. Аморичуудыг ялсан Йошуагийн ялалт. Бааз Рут нарын түүхээр зурсан 100. Удирдагч Мойсег эзгүй үед Израильчуудын удирдлагыг аваад байсан Аароны бүдлэн төөрч ард түмний удирдахдаа алдаа завхралд автаад байсан түүхэн сэдвээр зурсан алтан туглыг өргөмжилсөн. Мөн шинэ гэрээний сэдвээр зурсан олон арван зургаас Есүс нэгэн сохор хүнийг эдгэж байгаа тухай Ериху хотын дэргэд сохор хүнийг эдгээсэн. Замун Үйс номын 5 дугаар бүлгийн 10-аар сэтвэлсэн Сампирийн үхэл зэрэг бүтээлүүдийг дурдахгүй байхын аргагүй. Ялангуяа цөлд олон 10 жил тэнүүчлэн амьдарсан Израильчуудыг удирдан дийлдэшгүй дайснуудыг ёр бусын байдлаар ялан гайхамшигт ялалтуудыг хийж байсан суут удирдагч Йошуагийн тулаануудын сэдвээр зурагдсан зургууд Йошуагийн агуу их ялалтуудыг гайхалтайгаар магтан дуулсан байдаг. За 16 дугаар зууны үеийн алдарт зураач Никола Пуссины энэ зураг бол Библийн Йошуа номны 10 дугаар бүлгийн 10 дугаар ишлэлээр үндэслэж зурагдсан ийм зураг байгаа. Ерөнхийдөө энэ үйл явдал дээр бол Йошуа өөрийн одоо цэргүүдийн хамт Аморичууд гэсэн одоо Аморичууд үндэсний одоо цэргүүдтэй дайтаж ялалт байгуулсан тухай өгүүлсэн ийм одоо Библийн ишлэл байдаг. Энэ тулааны тухай ярихд бол тэрнээс өмнөх түүхийн тухай ярих хэрэгтэй болдог. Өөрөөр хэлэх юм бол энэ тулаан болохоос 400 жилийн өмнө одоо ертөнцийн эзэн бол Авраам гэгч Израилийн үндэсний өвөг дээд сулсан энэ хүнд одоо нэг амлалт өгсөн байна. Тэр амлалтаа юу хэлсэн бэ гэхээр за та нар бол одоо Египтэд очиод 400 жил тэнд байна. 400 жилийн дараа эргэж Канаан нутгийг одоо эзэлж өөрийн одоо газар нутаг болгоно гэж хэлсэн байна. Тэгээ тэрнээс хойш 400 жилийн дараа одоо Израиль хүмүүс Египтээс чөлөөлөгдөж одоо өөрийн их нутагтаа ирэхдээ тэнд тухайн газар нутгийн дийлэн хэсгийг эзлэн оршиж байсан Аморичуудын одоо Аморичуудыг хөөс тентэрч тэр нутагт сууршсан түүхтэй. Йошуагийн энэ дайн байлдааны үеэр бол одоо хүчний тэнцвэр бол харьцангуй байсан. За Йошуа бол цөөн хэдэн цэрэгтэй харин нөгөө талд нь болохоор Аморичууд бол Аморичуудын 5 хаан нэгдэж одоо нийлж одоо Йошуаг дарахаар ирсэн ийм үед л одоо эзэн үгээ хэлж Йошуач цэргүүдээ аваад шүнжэнгөө алхаад тэдний байлж байсан Гэлгал гэж газар очиод одоо үүрээр дайрсан л да. Энэ үед бол Йошуа болоод цэргүүд нь хэдий хүч багтай тийм ээ байсан ч гэсэн ялалт байгуулж чадсан байна. Дээр нь бас нэг сонирхолтой зүйл юу гэвэл одоо Аморичууд ялагдаад одоо зүгтаасан байна. За зүгтааж байх үед нь ертөнцийн эзэн Тэнгэрээс мөндөр оруулаад тэгээд тэнд одоо олон хүмүүс мөндөр цохиулж амиа алдсан. Тэгэхээр Библиэд өгүүлснээр бол мөндөрт цохиулж амиа алдсан хүмүүс нь Йошуа болон түүний цэргүүдийн элэнд одоо алагдсан хүмүүсээс илүү олон байлаа гэж бичсэн байдаг. Тэгэхээр нэг талаараа бол энэ тулаанд ялалт байгуулсан Йошуа болоод одоо түүний цэргүүдийн ялалт байгуулж байгаа энэ тал дээр бол эзэн өөрөө тусалсан гэж бид нар ойлгож болно. Хүний аргаар хийх боломжгүй нөхцөлд ялан дийлсэн их зориг, давшгүй нөхцөлийн өөдөөс сөрөн зогсож ялаад агуу ихээр өргөмжлөгдсөн энэ удирдагчийн тулааныг магтан дуулсан энэ зургаас юу сурч үлдэх вэ? Альва зүйлийг үзээд гайхан алмаарч дуу алдахаасаа илүү
Түүнээс амьдрал ах уйдаан нэгийн ч зэрэг болтугай зүйл сурч нааж аваад үлддэг байх нь чухал биз. Библиэлд бүү ай гэж 365 удаа хэлсэн байдаг. Энэ ява амьдралд маань айж ичих зүйл бишгүй их тулгарна. Тийм болохоор өдөр бүр биднийг мохохоор оролддог тэр олон айдсыг ялан дийлж зорьсон зориг хэтийн санаагаа маргааш гэж хойшлуулалгүй шууд ихэл. Айж балмагдан зориг зүрхч нь хөрөхгүй байгаа бол тэр айхтар айдстайгаа шууд нүүр тулан учирдаг байв. Чамайг дорой буурай байлгах гээд байдаг айдсаа ялан гарч бусдад үлгэр болон өргөмжлөгдөн амьдардаг бай гэж энэ зураг бидэнд сануулan хэлж байгааг ухаан хүлээж авах нь зөв бизээ. Ингээд энэ удаагийнхаа нэвтрүүлгийг жинхэнэ боломж бол боломжгүй үед эрдэгэ гэсэн эрхэм чухал үгээр жаргая.